Ховрог тусгаар Монголын өнөмөн хэм баталгаа хил хэл мал гурван минь уу. Монгол улс 20 дугаар зуунд дэлхийн дайдад улсаан тунхаглаж хил хязгаараа баттган бэхжүүлж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн түүхтэй. Монгол улсын газар нутаг халдашгүй дархан байж хил хязгаар батлан хамгаалах зэвсэг түвшний бодлогыг хуулиар баттган хамгаалахыг Монгол улсын ардчилсан шин үндсэн хуульд тунхаглан бэхжүүлсэн байдаг. Эрхэмлэж яваарай хэмээн машид итгэн эрх чөлөө тусгаар тогтнолыг та нарт үлдээв. Маршал Чой болсон. Монгол улсын үндсэн хууль 1-р бүлэг. Монгол улсын бүрэн эрхт байдал. 4-р зүйл. 4-1. Монгол улсын нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, улсын хил халдашгүй дархан байна. 4-2. Монгол улсын хилийг хуулиар баттгана. 1962 оны 12 дугаар сарын 26-нд Цэдмэл дарга Монголыг төлөөлөөд Жон дарга Хятадыг төлөөлөөд Монгол Хятадын хилийн гэрээ байгуулсан байгаа. Тэгээ гэрээ байгуулна гэдэг бол гэрээг дагаад заавал засгийн хоёр газар улсын засгийн газрын хамтарсан комиссар газар дээр шийддэг номтой. Тэр ажил маань ингээд 1962, 63, 64 онд яваад амжилттай дууссан. За энэний үр дүнд юу болсон бэ гэхлээр зэрэг нь Монгол улс бол урд талаараа бүгд найрд хятад улстай 4709 км 600 м газар одоо хилийн албасыг тогтоогоод байгаа тэгэлжсэн. За энэс хойш бол энэ Хятад Монголын хооронд бол одоо хилийн хоёр газар нутгийн хоёр яриад байгаа байхгүй бас. Яг л зэрэг хилээс цаад газар нь бол бүгд найрд хятад улсын өмч наадхан манай Монгол улсын өмч болоод ирж байгаа нэр. За хойд хилийг бол 1958 онд Тува Усын чиглэлд тогтоосыг та бүхэн мэдэж байгаа. 1305 км хэсэг байдгийг 1958 онд шүү. Тэгээ энэ маань үргэлж явсаар байж байгаад 1976 оны 9-р сарын 16-нд санж байна. Монгол улс зөвхөн тал улсын хооронд улсын хил тогтоочихсон. За ингээд бүхэлдээ хойд талын хил юу гэхлээр 3543 км ингээд улсын урт хилтэй болоод ирсэн. За ингээд эргэн тойрон бүхэлдээ юу болсон бэ гэхлээр зэрэг нь одоо 8252 16 км юм урт хилтэй болчихсон. За хил тогтооод ингээд хилтэй болно гэдэг нь юу гэхлээр зэрэг олон улсын гэрээгээр баталгааждаг. Тэр маань нэгдсэн үндэсний байгууллага зохицомоор бүртгэгддэг. Хил гэдэг нь угаасаа ерөөсөө нэг улсын юм биш. Хил гэдэг нь хоёр улсын дундын өмч. Яг нэг шугам байгаа. Тэрнийг урд тал Хятад манай өмнөд хилийг бол Хятадын тал үзэгтэй манай хил гэдэг. Манай хүмүүстэй манай хил гэдэг. Хойд талдаа зөвл тал улс одоо Оросын холбоо үзэгтэй бол энэ бол манай хил гэдэг. Манай хил гэдэг. Ингээд өөрөөр хэлбэл албан ёсоор нэг хил хоёр улс гэдэг зарчим үгжил эхэлж байгаа юм. Хилийн ганцхан газрын хилээр биднээс яриад идэг л да. Агаарын хил гэж байна шүү дээ. Тэгэхээр агаарын хилийг хамгаална гэдэг бол бас л их хөрөнгө зардал ордог. Бүр агаараа хяналтанд байлгана ч тийм үү. Монгол улсын агаарын хил бол дээшээгээ хамгийн орчин үеийн тэрэлтэд онгоцны дээд хэмжээгээр бол одоо өндрөөр бол бид агаарын хилийг хэмжиж байна л да. Хууль зүйн ойлголт нь. Тэгэхээр энэ агаарын хил дотор Монголынхон агаарын хилийн аюулгүй байдлыг хангахад бас одоо агаарын довтлогоноос хамгаалах цэрэг гээд ажиллаж явах шин. Тэгэхээр эн чинь бол одоо ийм өргөн хүрээтэй газар, ус, агаар, газрын гүний одоо хилийн хамгаалах асуудал бол хараахан гайг. Гэхдээ Монголын газрын хэвлийн тухай хуулиар бас энэ бол зохицуулагдсан байдаг ойлголт байна гэдгийг бас хэлье. Үндсэн хуулийн 4-11-р зүйлийг ярих гэж байна. Яагаад 4-р зүйл 11-2-ыг хамтруулж ярих болов гэхээр 4-р зүйл нь Монгол улсын нутаг дэвсгэр улсын хил халдшгүй дархан байна. Хилийг хуулиар баттгана.
хууль гаргахгүйгээр гадаадын цэргийн хүчнийг Монгол улсын хилээр нэвтрүүлгийг хоригдно гэсэн энэ 4-р зүйлийн заалтууд болоод 11-р зүйлийн эх орныхоо тусгаар тогтнолыг хамгаалж үндэсний аюулгүй байдал нийгмийн дүрмийг хангах нь төрийн үүрэг мөн. Мөн түүнчлэн Монгол улс өөрийгөө хамгаалах зэвсэгт хүчинтэй байна. Зэвсэгт хүчний бүтэц зохион байгуулалт албан хаах журмыг хуулиар хамгаална гэсэн энэ заалтууд маань Монгол улсын оршин тогтнох аюулгүй байдалтай холбоотой. Үндсэн хуулийн 1-р бүлэгт байгаа Монгол улсын бүрэн эрхэт байдлын бас одоо нэг хэсэг нь учраас энийг одоо ингээ хамтдах энэ хоёр уялдаа холбоотой зүйлийг бол ярьж байгаа юм. Тэгэхээр Монгол улсын нутаг дэвсгэр улсын хил халдшгүй дархан байна гэдэг энэ одоо 4-р зүйлийн нэгдэх заалт бол 1-р Монгол улсын нутаг дэвсгэр гэсэн ойлголт гарч ирж байна. Энэ бол Монгол улсын бүрэн эрхэт байдлын салшгүй нэг хэсэг. Монгол улсын нутаг дэвсгэр халдшгүй дархан байна бас. Тэгэхээр бүрэн бүтэн байна гэсэн үг. Монгол улсын нутаг дэвсгэр гэдгийг бид бүхэн одоо сая 500 мянган хавтгай дөрвөлжин километр нутаг орон одоо өнөөдрийн энэ одоо улсын газрын хилээр агаарын хилд одоо дотор байгаа бүх газар нутгийг бол одоо бид ойлгож байна. Нөгөө талаар улсын хил гэдэг маань Оросын холбооны улс бүгд найрамдах хятад ард улстай одоо 7000 гаруй километр газраар хилэлж байгаа энэ их том одоо хилийг бол бид бүхэн улсын хил гэж ингэж ойлгож байна. За улсын хил тогтооцсноор юу үүсгэлээ газар нутгийн бүрэн бүтэн байдлын өндөрдөх нь улсын хилийн 8252.16 км газар хил тогтоочно гэдэг чинь энэ хүрээнд дээр багтаж байгаа сая 566 мянган квадрат километр газар нутаг нь Монголын өмч болоод хэлж байгаа нь. Дэлхийн нийт дээр олсон Монголын дархан өмч бол Монголын ард түмний өмч юм энэ бол. Монголын ард түмний баатарлаг уйггүй тэмцлийн үр дүнд бий болж байгаа энэ болж ирж байгаа байхгүй. Энийг бол манай үндсэн хууль ингээд албан ёсоор түүхэндээ би ангуудаа баталгааз. Хамгийн чухал юм өгөхлөө зөв улсын хил тогтооход гэрээ хугацаа заадаг. Энэ маш чухал үзүүлэлт. Энэ тогтоогдсон энэ 20 дугаар зуун тогтоогдсон хил бол өглөө зэрэг бүхэлд өнө мөнхийн Монголын одоо тусгаалагдлыг баталгаатай болгож байгаа өнө мөнхийн шинжтэй болчихж байгаа юм. Энэгээр их гайхамшигтай. Тэгээ бид юу гэж үздэг хүлээж зэрэг Монголын ард түмний 20 дугаар зуунд улсын хилтэй болоод танийхан алдалгүй найдвартай хамгаалсан явдал маань 20 дугаар зуунд Монголын ард түмнээс Монголын зэвсэг түвшнээс тэр дээрс хилчдээс энэ одоо шинэ зуунд энэ 23 дугаар 3021 дугаар зуунд орж байгаа том бэлэг гэж үзэж байгаа юм. Хилийг хуулиар баттгана гэдэг заалтыг үндсэн хуулинд оруулж. Үүний дагуу Монгол улсын их хурл хилийн хуулийг бол баталсан. 1994 онд баталсан. За энэ хуулийг бол одоо батлах үйл ажиллагааг бид тодхон санаж байна. Хил орчмын нутаг дэвсгэр гэж хилийн бүс, хилийн зурус гээд ингээд олон ойлголтуудыг бол одоо оруулж өгсөн. Мөн хил хамгаалах байгууллагын тогтолцоо, хилд албан хаагчдын эрх зүйн байдал, нийгмийн баталгаа гээд зүйлүүд бол орж өгсөн байгаа. Тэр хил зөрчиж болдог. Яагаад тэр хил зөрчний гэдэг чинь бол нэгэн зэрэг хоёр улсын хил зөрчиж болж байгаа. Тэр өөрөөр хэлбэл манайхаас нэг хүн хил давлаа болвол нөгөө улсын дотоод хэрэгт нь орж иж байгаа тэр. Нөгөө их бүрэн ихт халдж байгаа тэр. Улсын хил зөрчсөн учраас олон улсын зөрчил бол үүсчихнэ. Тэгэхээр улсын хилийн асуудыг олон улсын хэмжээгээр шийдэх болоо явчих. Монгол их гараа явчих юм. Ийм нандин юм байгаа. Тэгэхээр энийг бол одоо манай ард түмэн 20 дугаар зуунд гайхамшигтай сайхан одоо биелүүлээд сайхан явж байна да. Монгол улсын үндсэн хууль 1-р бүлэг. Монгол улсын бүрэн эрхт байдал 4-р зүйл. 4-ийн 3. Хууль гаргахгүйгээр гадаадын цэргийн хүчнийг Монгол улсын нутаг дэвсгэрт байрлуулах, дамжин өнгөрүүлэхээр улсын хил нэвтрүүлэхийг хориглоно. Монгол улс гэдэг чинь одоо бие дааж цэрэг армиа тэжээх, хөгжүүлэх эдийн засаг гэж чадах болцоо ямар байлаа. Нийгэмд одоо цэрэг армиа үгүйсгэх үзэл бодол нэлээд газар авсан. Ийм хүнд өрх цаг үед олон хоног хэлцэж байгаад Монгол улсын одоо энэ батлан хамгаалах тогтолцооны эрх зүйн үндсийг бүрдүүлсэн энэ 11-р зүйлийг одоо
баталсан явдал бол түүхэн чухал үйл явдал байлаа. Хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийн төрийн цэргийн байгуулалт зэвсгүүчний одоо эрх зүйн үндсийг үрдүүлж өгсөн ийм одоо Монгол улс түүхэнд анхудаа бие даасан батлан хамгаалах тухай хуультай болсон. Тэгээд цааш нь одоо улмаар хөгжүүлээ зэвсгүүчний тухай хууль, за тэгээд онцгой байдлын тухай хууль, түрүүний одоо Лүндэ Замсан дарга ярьсан тэр олон одоо донт дайны байдлын тухай онцгой нөхцөл байдлын тухай хууль, энэ хуулиудыг одоо ингэж хэлцээд батлан хамгаалах тогтолцооны эрх зүйн үндэс цогцоор бүрдсэн гэж одоо хэлж болно. Тэгэхээр энэ төрийн үүрэг байна. За энийг бол үндсэн хуулинд бол ингээд заагаад өгчжээ. Төрийн үүрэг мөн. За улсын их хурл юу хийх юм бэ? Тийм ээ? Улсын их хурл бол тэр тусгаар тогтнолтой холбоотой улсыг батлан хамгаалах бодлогын үндсийг тодорхойлж байна. Улсын их хурл. Дайм бүхий байдлыг шаардлагатай бол тийм үү? За дайм бүхий байдлыг тогтоож өгнө, зарлаж өгнө. Мөн одоо дайны байдлыг ч гэсэн зарлаж өгнө. Цэргийн алав хаах, болцол журам бүх нөхцөлийг бол хуулиар тогтооно гэд заасан байж байгаа. Тэгэхээр үндсэн хуулийн бусад заалтаар ингээд тэгээ тэрийг тогтоогоод хяналт тавих үүрэг нь бол улсын их хурлд. За Монгол улсын төрийн тэргүүн ерөнхийлөгч тусгаар тогтныг хамгаалахад юу хийх юм бэ гэдэг. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг тэргүүлж байна. Зэвсэг хүчний ерөнхий командлагч чаар ажиллаж байна. Дээр нь бол одоо чуулганы чөлөө цагт биний түрүүний ярьсан даймны байдал, дайм бүхий байдал тийм үү онцгой нөхцөл байдлыг одоо зарлах ийм эрхийг эдэлж байна. Мөн түүнчлэн хэсэгчилсэн болон цэргийн тийм үү татлагуудыг явуулна. Гэх мэтлэнгийн ингээд засгийн газар болохоор улсыг батлан хамгаалах одоо үйл ажиллагааг бэхжүүлэх ажлыг хариуцнаа гэдэг ингээд заасан байх шин. За улсыг батлан хамгаалах хууль тогтоомжийн биелтийг хангана. Ингээд бусад үндсэн хуулийн заалтууд бол ингээд явж. За иргэн хүн яах юм гэхээр бүх иргэний үүрэг байгаа байж байгаа. Эх орноо хамгаалах, зэвсэг түвшинд алав хаах тэгээ цэргийн хуулийн дагуу цэргийн алав хаахаас бодлол иргэн хүний одоо үүрэг журамт үүрэг. Мандан жиргахан жилүүдийн урсгалд магад Монгол хүмүүний зүрхэнд нуяатай улсын өргөлийг өндөлзүүлж ус мөрнийг долгилуулсан ухаан тардынханда ярцуутай Монгол нэрэн өнөртний буурал үеэс өнөөцгийн гэгэнгэр дон цагт энг тайван тусгаар тогтнолон үргэлжлүүлэн үндэсний аюулгүй байдлын чөлөөнийхэн төлөө дархан хөлийн зурвсаа өндөрт мандах далбан дор манах ард түмний зоригтой баатар цариг ирс Монгол түмний минь бахархал. Үндсэн хуулийн 1-р бүлгийн 4-р зүйлийн 3 дахь хэсэгт за хууль гаргахгүйгээр гадаадын одоо цэргийн хүчнийг Монгол улсын хилээр нэвтрүүлэх, дамжин өнгөрүүлэх хийг хориглоно гэдэг ийм заалт байдаг тийм. Тэгэхээр энэ заалтыг хэрхэн яаж ойлгох вэ? Ямар хуулиар энийг одоо зохицуулдаг юм бэ? Үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал батлан хамгаалах бодлогын үндэс цэргийн одоо зэвсэг түвшний тухай хууль бусад хуулиудаар энэ үндсэн хуулийн 4-ийн 3 дугаар заалтыг тодруулж хэлсэн зүйлүүд. 15 дутлагдсан батлан хамгаалах бодлогын үндэс гэдэг улсын их хурлын тогтоолоор батлагдсан юм дотор бол нэлээд их нарийн тодорхой заасан байдаг. Бодлогын баримт хүчийн 3.2-4 дээр Монгол улсын тусгаар тогтнол бүгд эрхт байдал, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, цэргийн аюул занал учирсан буюу учрах нь бодтой болсоос бусад тохиолдолд цэргийн аливаа эвсэл холбоонд нэгдэхгүй гэсэн ийм залт байж байгаа. За энэ бол өөрөө хэрэг одоо жишээ нь цэргийн эвсэл холбоонд нэгдсэн байхад тэр холбоонд нэгдсэн улс орнууд холбооныхоо тодорхой одоо үүрэг хүлээн хариуцлах хүлээх хэрэг гарна шүү дээ. Тэгэхээр нэг том заалт нь бол энэ байгаа. Ерөөсөө Монгол улсад үнэхээр ийм аюул тохиолдол учраагүй тохиолдолд бид нар ямар нэгэн байдлаар болохгүй тий. Энэ өөрөө их чухал заалт. За нутаг дэвсгэр одоо бус орны эсрэг чиглэсэн цэргийн ямар нэгэн үйл ажиллагаанд ашиглуулахгүй байна гэсэн энэ заалт бол бас нөгөө үндсэн хуулийн заалтаа баталгаажуулсан заалт байж байгаа. Ер нь бол цэргийн хүч хэрэглэхээр занал хийлхийг манайх Монгол улс өөрөө зөрчил маргааныг шийдвэрлэх арга зам гэж үздэг. Энийгээ бас үйл тогтоомжуудаа тусгачсан байж байгаа. Гадны зэвсэг төрөмгөл дөртөхөөс бусад тохиолдолд зэвсэгт мөрөлдөөнд оролцохгүй байна гэдээ бүр бас аль биесээр зарлцсан. Ерөөсөө манай
альва анх гол арга бол улс төр дипломатын арга. Энэ үнийг юуны өмнө өөрчлөлт болгоно. Тэгээд зөвхөн гадны зэвсэг төрөмгийллийн эсрэг л цэргийн хүч ашиглах. Өөрийнхөөгөө болоод бус орнуудтай хамтарч юм. Бас энэ дотор үнэхээр ийм аюул учирсан тохиолдолд олон улсын байгууллагууд бусад улс оронтой гэрээ хийгээд цэргийн тусламж авч болно гэсэн заалт бий. Гэхдээ энэ бол бас хуулийн дагуу явагдах ёстой. Ямар тохиолдолд байрлуулж болох уу, ямар тохиолдолд дамжин өнгөрүүлж болох уу гэдэг юм. Тэгээд тэр гол шалгуур үзүүлэлт нь бол түрүүч минь хэлсэн тэр зэвсэгт төрөмгийл учрах нь бодиттой болсон эсвэл учирсан ийм тохиолдол гэдгийг заасан. Зэвсэг төрөмгийл гэж өөрөө юуг яг хэлдэг юм бэ гэдэг бас энэ баримт бичгүүдэд тодорхойлцсон байдаг. За Монгол улсын нутаг дэвсгэр зэвсгийн хүчээр халдаж давтлах тийм ээ. Хилийн гаднаас болон аль нэг газараас манай объектуудад зэвсгийн хүчээр цохилт өгсөн. Тэрч байтугай бүр одоо жишээ нь гадаадын байгууллагууд Монгол улсын хуулийн дагуу зөвшөөрөлтөөр эзэмш ашиглаж байгаа газраа ямар нэгэн цэргийн зориулалтаар ашиглахгүй байх ийм хатуу хуультай. Гэх мэтчлэн ингээд яг ийм тохиолдлуудыг зэвсгэж мөргөлдөөн гэдгийг гэж үзсэн ийм тохиолдолд хэнийг дайсан гэж үзэх үү, ямар арга хэмжээ авах уу? За эндээ зохицуулж тэр цэргээ оруулах уу, оруулахгүй, байрлуулахгүй, дамжуулах уугүй гэдэг нь үг зохицуулах юм. Нэлээд олон төрлийн ер нь энэ зөвлөлтчний үйл ажиллагаа ялангуяа Батламалтай холбоотой үйлчлэг зохицуулсан хоорондоо уялдаа холбоотой маш олон баримтууд бий. Илдээ далайч босоогоор нэгдсэн ирис эдрэх насндан Монголон амарсан цэрэг ахиж олдохгүй хорны хон эс ширхэг бүхэнд алтан ам хүсэл хайран шингээсэн их хорон хойч үеийн төлөө энэвээ дээдсийн тангарагыг давтнам. Үндсэн хуулийн 1-р бүлгийн 11-ийн 1-т зааснаар нийгмийн дэг журмыг сахиулах нь төрийн үүрэг байна гэж заасан. Тэгэхээр энэ үндсэн хуулийн зүйл заалт ямар одоо хууль эрх зүйн тохируулгаар өнөөдрийн нийгмийг тохируулж байна гэдэг. Тухайлх юм бол үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал гэдэг том бодлогын баримтч гарсан. Монгол улсын цэргийн номлол гэдэг том бодлогын баримтч гарсан. Батлан хамгаалах үзэл баримтлал гэдэг том бодлогын баримтчгууд гарсан. За эдгээр бодлогын баримтчгүүдээс салаалж яг энэ төрийн үүргийг одоо хэрэгжүүлэх чиглэсэн салбарын хууль тогтоомжууд араасаа батлагдсан л та. Тухайлх юм бол үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал гэхэд маш олон үзэл баримтлал үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалуудын нийлбэр байхаар уг бодлогын баримтч тунхагласан. Тухайлх юм бол оршин тогтнохын аюулгүй байдал, хил хязгаарын халдшгүй дархан байдал, түүний аюулгүй байдал, хүнсний аюулгүй байдал, соёл иргэншлийн аюулгүй байдал гэх мэт ийм олон аюулгүй байдлын нийлбэр зохицсон өөрөө үндэсний аюулгүй байдлын тодорхойлно гэдгийг энэ бодлогын баримтчгүүдээр тунхагласан. За дээр дурдсан бодлогын баримтчгүүдээс улбаалж жишээлхэд тэр нийгмийн дэг журмыг хамгаалах хүрээнд гэхэд цагдаагийн байгууллагын тухай хууль. За тухайн үед захирааны хариуцлагын тухай хууль, одоогийнхоор бол зөрчлийн тухай хууль гэх мэт байгууллагын болон тухайн салбарын харилцааг зохицуулсан нийгмийн дэг журмыг сахин хангахтай холбоотой төрийн үүргийг хэрэгжүүлэх чиглэсэн ийм хууль тогтоомжууд батлагдсан гарсан. За цагдаагийн байгууллагын хуультай зэрэгцээд дотоодын цэргийн тухай хууль бас батлагдаад сая 2 жил хэртээ дотоодын цэргийг татан буулгасан л та. Энэ бол 2012-оос 16 оны парламентын үед. Сүүлд 2017 онд дотоодын цэргийн хууль үйлчилж эхэлсэн. Энэ хуулиар нийгмийн дэг журмыг сахин хангахад дотоодын цэргийн байгууллага ямар үүрэгтэй байхыг бас хуульчилж өгсөн. Тэгэхээр улс орны аюулгүй байдал тусгаар тогтнолын нэг үндсэн одоо хэлбэршүүл бол дотооддох нийгмийн эмх зэгс дэг журмын тухай асуудал. Нийгмийн харилцаанд оролцогчдын хоригдсон зан үйлийг тухайн тэр материалын хуулиар хуульчилж өгдөг. Материалын хууль гэдэг нь та нийгмийн харилцаанд оролцохдоо
бусдын амар тайван аюулгүй байдлыг одоо хөндөж зөрчиж болохгүй. Та замын хөдөлгөөнд орохдоо замын хөдөлгөөний дүрм журмыг агшил баримтлах ёстой. Та бусдын өмчлөх эрхийг хөндөхгүй байх ёстой. Та бусдын ам бие, эрүүл мэнд, эрх хэрэгчлөөнд халдахгүй байх ёстой гэдэг энэ зан үйлүүдийг иргэд биднэрт төр өөрөө хуульчилж өгдөг. Энийг зөрчүүл танд зөрчлийн тухай хуулиар хариуцлага хүлээлгэн, эрүүгийн хуулиар хариуцлага хүлээлгэн гэдгийг бас давхар хуульчилж өгдөг. Өөрөөр хэлбэл энэ нийгмийн дэг журмыг хангах төрийн үүргийн хамгийн эцсийн хэрэгжилт нь өөрөө энэ хариуцлага хүлээлгдэг материалын хуулиудаар илэрч гардаг. Энэ материалын хуулиудыг хэрэгжүүлдэг байгууллагуудын эрх үүргийг тухайн салбарын байгууллагуудад хуульчлан тодорхойлж өгөөд тэр байгууллага нийгмийн дэг журам зөрчигчдөд ямар тохиолдолд нь үйлдэлийн таслан зогсоох вэ? Ямар үед тухайн хүмүүст хариуцлага хүлээлгэх вэ гэдгийг давхар хуульчилж өгдөг. Тэгэхээр үндсэн хуулийн нэг заалт нь өөрөө маш олон бодлогын баримтчиг, маш олон салбарын хууль тогтоомжууд, маш олон байгууллагын хууль тогтоомжууд, маш олон нөгөө процессын хууль тогтоомжуудаар одоо илэрхийлэгддэг. Эдгээр хууль тогтоомжуудын өөр хоорондын уялдаа нь хэдий ч нэ хангагдана, төдий ч нэ тэр нийгмийн дэг журмыг сахин хангах тэр төрийн үүрэг хэрэгжиж байна л гэж ойлгож байна. Монгол улсын иргэн бий цагдаагийн албанд ажиллахдаа Монгол улсын үндсэн хууль, бусад хууль, аль хаагчдын ёс зүй, сахилга, албаны нууцыг чам захиж, чин шударгаар ажиллаж, шаардлага гарвал ам бие үд хайрлан зүтгэхээ батлан тангаргалыг. Би энэ тангаргаасаа нийцвас хуулийн хариуцлага хүлээн Монгол улсын төлөө зүтгэе. 11-р зүйл. 11-ийн 1. Эх орныхоо тусгаар тогтнолыг батлан хамгаалж, үндэсний аюулгүй байдал, нийгмийн дэг журмыг хангах нь төрийн үүрэг мөн. Төр энэ үүргээ хэр сайн биелүүлэх хуулийн тохируулгыг хийж яана гэдэг бас хяналтыг сайн тавина тийм үү? Одоо өнөөдрийн бас төрийн үүрэг гүйцэтгэж байгаа энэ хууль эрх зүйн энэ хяналт одоо энэ тохируулга хэр сайн байна гэж таардаг. Ер нь бол үндсэн хуулийн зүйл залтар илүү боловсронгуй болгох нь үеийн парламентын үүрэг. Тухайн нийгмийнхээ хөгжлийн хурдтай уялдуулж, шинчилж өөрчилж явах хэрэгтэй. Би нэг жишээ хэлье л да. 1990-ад оны үед компьютер, интернетийн хэрэглээ гэдэг ойлголт баг байгаагүй. Тэгвэл 2000-ад оноос хойш энэ хэрэглээ ихссэн. Гэтэл үүнийг дагаад вирус тараах, тийм ээ, бусдын мэдээ материалыг хууль бусаар хакердаж авах гэдэг ийм үйлдэлүүд бий болоод ирдэг. Гэтэл энэ үндсэн хуулийн нөгөө нийгмийн дэг журам хангах үүргийн хүрээнд үүнийг гэмт хэрэг шүү гэж парламент шинээр баталж эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл юу хэлэх гээд байгааг бол нийгмийнхээ хөгжлийн хурдтай заавал салбарын хууль тогтоомжууд уялдчил явах хэрэгтэй. Энэ нь нийгмийн харилцааг илүү хэдий ч нэ наривчил зохицуулна, төдий ч нэ олон эрх зүйн баримтчгууд, хууль тогтоомжууд гарч ирж байгаа. Хууль тогтоомжууд гарахын ирээр энэ хууль тогтоомжуудын хүрээнд хүн өөрийнхөө амьдралын хэв маягийг нийцүүлж одоо ажиллах, амьдрах зүй ёсны шаардлагатай бол. Ингээд хэдий ч нэ энэ хууль тогтоомжуудын хүрээнд олон түмэн ажиллаж амьдарч байна. Тэр улсад эрх зүйн соёл, эрх зүйн ухамсар гэдэг төдий ч нэ бүрэлдэнэ. Төдий ч нэ бүрэлдэхин хэрээр энэ төрийн нийгмийн дэг журмыг хангах үүрэг илүү хялбар болно. Жишээлбэл Япон улсын ихэнх жижиг хотуудад цагдаагийн хэсэг нэгжүүд байдаггүй. Яагаад вэ? Яагаад гэвэл тэнд гэмт хэрэг зөрчил бүртгэгддэггүй. Нөгөө талаас бүх юм телекамерын систем, теле эргүүлийн систем шилжиж байгаа. Инхээр нөгөө төр нь өөрөө нийгмийн дэг журмыг хангах тэр үүргээ илүү хялбаржуул явуулахын боломжууд бүрдэж байгаа. Өнөөдөр бол манад Улаанбаатар хотын нэг дүүргийн нэг хорон дээр 20,000 хүн амттай газар хамгийн багадаа 2 цагдаагийн хэсгийн байцаагч нөгөө энэ төрийн үүргийг хэрэгжүүлэхийн тулд тэнд одоо хянж манаж ирсэн өргөдөл гомдлыг шийдвэрлэж үйл ажиллагаагаа явуулж байна л да. Тэгэхээр бид бол эрх зүйн ухамсар төлөвчлөлийн үед араа тийш очих болоогүй байна гэсэн үг. Цаашдаа бол бид нар аль болох энэ төрийн хүчний байгууллагуудын тоовол эрх зүйн ухамсар соёл төлөвшгийн ирээр оронтой цөөрч багаснаа л гэж. Сая Баянзүрх дүүрэгт нэг хүүхдийн амь нас гэр бүлийн хүчирхийллийн золиос болж өнгөрсөн. Энэс шалтгаалаад сангийн яам, хууль зүйн дотоод хэргийн яамны бүцдэх оронтойныхоо аюуг
нэмэгдүүлж байгаа шүү дээ. Баталж өгөө. Хүүхдийн байцаагч оронтойг нэмэгдүүлээ гэх мэт. Тэгэхээр энэ бол нөгөө эрх зүйн ухамсар төлөвшөөгүй учраас бид нар төр энэ үүргээ хэрэгжүүлэх, нийгмийн дэг журмыг хангах үүргээ хэрэгжүүлэхэд бол хүний хүчээр одоо ажиллаж байна л гэсэн. 11-р зүйл. 11-2 Монгол улс өөрийгөө хамгаалах зэвсэгт хүчинтэй байна. Зэвсэгт хүчний бүтэц зохион байгуулалт түүнд албаах журмыг хуулиар тогтооно. Эх орны тусгаар тогтнолыг баталгаа хамгаалах нь төрийн үндсэн үүргийг зааж өгсөн. Тэгээ энэ үндсэн үүргээ хэрэгжүүлэхийн тулд Монгол улс өөрийгөө хамгаалах зэвсэгт хүчинтэй байна. Энэ зэвсэгт хүчний одоо эрх зүйн орчныг бол өөрөнд тусгаалсан одоо хууль журмаар зохицуулахаар ингэж үндсэн хууль туссан. Энд нэг зүйл хэлхийг хүсэж байна. Үндсэн хууль батлагдсантай холбоотойгоор гардаг хоёр том бодлогын бичиг баримт байдаг. Үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал. Үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал батлагдсантай холбоотойгоор Монгол төрийн одоо төрийн цэргийн бодлого буюу батлан хамгаалах бодлогын бичиг баримт. Нөгөө талдаа гадаад бодлогын ийм тулгуур баримт бичиг хоёр гардаг учиртай. За ингээд энэ удаагийн үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотойгоор энэ зэвсэгт хүчинд төрийн цэргийн байгуул гэдэг ийм нэр томьёо орж ирсэн. Энэ юу вэ гэвэл энэ зэвсэгт хүчин Хэлийн ба дотоодын цэрэг, онцгой байдлын байгууллага, тагнуулын байгууллага бол төрийн цэргийн байгууллын бүрэлдэхүүн хэсэг мөн. Энэ бол 50 цагт өөр өөрийн одоо чиг хуулиар хүлээсэн чиг үүргээ өөр өөрийн харьяа яам агентлагийн одоо төвшөнд үүргээ гүйцэтгэдэг шаардлагатай нөхцөлд бол төрийн цэргийн байгуул буюу нэг бүтцэд орж нэг зохион байгуулалтанд орж ажиллах ийм эрх зүйн шинэ орчин үүссэн байгаа. Зэвсэгт хүчин өөрөө дотроо хуурай замын цэрэг, агаарын цэрэг, за барилга инженерийн цэрэг мөн хамгийн сүүл одоо энэ оны сүүлээр 2000 оны 6 сард батлагдсан хуулиар одоо кибер болон тусгай хүчний цэрэгтэй байна гэдэг ийм нэмэлтүүд орсон. За ингэснээр үндсэндээ энэ үндэсний аюулгүй байдлыг хангах тусгаалсан чиг үүрэг бүхий байгууллагуудын одоо хууль эрх зүйн орчин өнгөрсөн хугацаанд үндсэндээ бүрэн одоо шинжлэгдэж шинэ одоо үетэйгээ нийцүүлж энэ хөгжих энэ нөгөө талаас тухайн албан хаагчдын нийгмийн асуудлыг баталгааг хангах албаны үүрэг тодорхойлох салбар хоорондын уялдаа цогцолох буюу тэр үндэсний аюулгүй байдлынхаа үзэл баримтлал баталгаа хамгаалалт бодлоготой нийцүүлсэн ийм одоо шинжил реформ ажлуудаас хийгдэж туссан. Нэгэн цагт Хатанбаатар Магсаржив Монгол улсын тусгаар тогтнолын төлөө тэмцэж байхдаа би Монгол хүн гэж хэлэхийн тулд Монголын төлөө цохилох зүрхтэй байх ёстой гэж хэлсэн буй. Энэ цагийн Монгол хүмүүр эх орн тусгаар тогтнол газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хамгаалж байгаа гэсэн үг. Энэ бүхнийг үндсэн хуульдаа бэхжүүлж салбар бүрийн хуулиар хамгаалж ирсэн. Цаашидч хамгаалж явах эрхэм үүрэг та бидэнд бий. Үүгээр алганд багтсан эх орн нэвтрүүлгийн 4 дахь дугаар өндөрлөж байна. Энэ удаад Монгол улсын үндсэн хуулийн 1-р бүлгийн 4, 11-р зүйл заасан Монгол улсын газар нутаг бүрэн бүтэн байдал, хил хязгаарын халдашгүй дархан байдал, зэвсэгт хүчин батлан хамгаалах бодлогыг хэрхэн их хуулиндаа тунхаглаж, эрх зүйн хувьд бэхжүүлж өгсөн тухайд үзэгч танд хүргэлээ.